ирж 18 нас дуугаа үзэгчдийнхээ хүртэл болгоход сонсож дэмжиж байсан та бүхэндээ маш их баярлалаа. Хайртай шүү. Бид 1996 онд соёлын төв өргөнд 2 өдөр дараалан анхныхаа тоглолтыг хийж байсан. Тэр үед урлагийн хүний авч болох хамгийн нандин, хамгийн гайхалтай мэдрэмжийг та нар өгсөн юм аа. Яг одоо яг тэр мөчийг санагдуулж байна. Маш их баярлалаа. Буцаад 15, 16, 17, 18 наснда оччихлоо. Харин тэр дурсамжийг дахин сэргэж, Камертончууд тайзан дээрээ та бүхнийг хүндлэх хайранд яг одоо жаргаж байна. Жаргаж байна. Энэ 30 жилийн хугацаанд бид нэг л зорилго байсан. Энэ бол хайрыг түгээх. Камертон хамт зөвхөн хайрын тухай дуу дуулдаг байсан. Love you. Бид маш олон төрлийн хайрыг та бүхэнтэйгээ хамт дуулж бас түгээж чадсандаа маш их баяртай байна. Та бүхэн бас бидэнтэй хамт 30 жилийг хамтдаа дуулсанд маш их баярлалаа та бүхэндээ.